Сайн байна уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ бицэн хөөрхөн пороо зорно. Өнгийн харандаа цаасаа бэлдээрээ. Цаасны голд биш, жоохон баруун талд нь бүрэнхий толгой зураарай. Бөг бүрэнхий толгой. Хүүхдүүд маш бүдэг гоё хөнгөн балруулахад амар зураарай. Би та нарт харагдуулахын тулд жоохон тод зурчээ. Бүрэнхий дүрс зурчих. Яг гоё өөрийн хор. За түүнийгээ засаад гоё бүрэнхий болгоорой. За үүний бүрэнхийнхээ хоёр талд нь ийм жижигхэн ийм хоёр юм зурчих. Энийг дээшээ өргөжлүүлээд каскэн малгай болгоно. За каскэн малгай. Дараа нь нүдний шилний том хоёр бүрэнхий. За нүдний шилээ зурхтаа ингэж нооргөлж бүтгэхээр ингэж зурж үзээрэй. Иймэрхүү болж гин үгүй юу гэв. За иймэрхүү нүдний шил болж гинэ гэж үзвэл тодруулнаа. Зүг дүрсээ тодруулна. Нүдний зураад тэгээд араас нь нүдний шилээ ингэж зураад тэгээд зурж аа тийш үхтэт. Аха. За би бол дотор нь зурлаа нүдийг нь. Асаа нүдийн нүдний шилийн гадуур нь зурх гэж байна. Хоёр давхар бүрэнхий дүрс үүсгэх хэрэгтэй байна, тийм ээ? За асаагийн хоёр давхар болсноо. Болчих. За. Жижиг бүрэнхий зурсан бол гадуур нь тойруулаарай. Том бүрэнхий зурсан бол дотор нь тойруулна. За, дундуур нь хардаа хоёр тэнцүүгийн тэмдэг шиг нүдний шилний холболт баруун зүүн талд нь нүдний шилний холболт. Аха. За асаа юуг нь зурчих вэ? Нүднийх нь хар цэгийг нь зурсан байна. Нүднийх нь хар цэгийг нь зурлаа. За хүүхдүүд амжихгүй байвал бичлэгээ түр зогсоогоод зураарай. За хоёр нүдний шилний дээгүүр юм номон дүрс зурсан. Доогуур нь мөн номон зураас зурлаа. За ингээд поророгийн нүдний шил гараад ирлээ. За доор нь юм оо гэж байгаа юм шиг юм бүрэнхийдүүд үрс зурлаа. Одоо бүгдээрээ хошууг нь зурх гэж байна. За одоо энэ чэнээсээ хардаа дээдлийн хошууны дүрсийг аха тахир дүрс зурх нь байна, тийм ээ? За, доодлийн хошууны дүрс. За, дотор нь хил. Одоо толгой дээр идэг поророгийн нэрний ихний үсэг зурнаа. За, ийм хоёр дүрлжин дүрс зураарай. Малгай дээр нь. Аха. За, одоо ир үсгээ зурнаа. Пороро. Үзүүгийн тэмдэглэл орхичих. За үүнээсээ жоохон цүлхийж ирнэ шүү. Яг тэгшхэн биш тийм ээ. Жоохон цүлхийж ирнэ. За тэгээд бүрэнхий биш зөвхөн маягийн дүрсээр холбож өгнө. За ингээд поророгийн бийн гараад ирлээ. Үүн дээрээ хүзүүний оролтын хэсгийг нэмлээ. Аа. За цамцан яадаг вүлээ? Ингээд сахилгаантай байдаг тийм ээ? Тийм, асаагийн хөөрхөн гайхаж байгаа юм шиг пороро болсон байна. За, ингэр дээр нь жижиг тэмдгийг зурлаа. За, одоо үүний ха гараа далалж байгаа зургийг гарыг нь зурье. За, ингээд эхлийн хэлэнд ингээд бүдүүвтер ийм гар зурчих. Энийг мөртө болгоод холбочихно. Тэнгүүдээ энийг залруулчихна. За ингээ гоё уусгаад ирэхээр бодит гар шиг харагдах нь энэ тийм ээ. За бэлийг нь зурлаа. Хурууг нь зурлаа. Нөгөө гарын зурыг зураас богнохон жижигхэн гар
За энэ уусгалтуудын өнцгүүдийг маш сайн хараарай. Эднүүсээ бүгдээрээ хийж сурна. За одоо эрхи уруу цаанан бэлээ. Бэлээтэй хөрхөн. За одоо доор нь хөлийн зурья. Нэг хөлнийх нь цэнхэр хэсгийг харагдаж байгаа байдлыг нь зурлаа. Эрхи уруу хөрөний хэсэг. За дахиад пингвиний хуруу ийм байдаг тийм ээ. Ингээд зүүн ба баруун хөлийг нь зурлаа. Ингээд Пороорогийн дүрс бүрэн гарсан учраас ардуур нь Пороорогийн байгалийн дүрслийг бүгдээрээ оруулъя. Пороро ямар үйлрэлд амьдардаг вүлээ? Өвөл амьд. Өвлийн үйлрэлийг илэрхийлж байна. За тэгвэл гацуур мод зурнаа. За нэг юм зураас зурчих. За энэ ямар ч хэж болно те долгион том жижиг янз бүр. За дээшээгээ гацуурны сэгсгэр хэсгүүдийг зурлаа. Ингээд гацуур. Ха за одоо цаана дахиад нэг гацуур харагдаж байгаа юм шиг. За ингээд хамаагүй зураарай. Өөрсдийнхоороо гацуурныхаа сэгсгэрийг чөлөөтэй хийх нэ. За энэ талд нь ганцхан гацуур хийнэ. Хоёр, нэг хийсэн нь илүү сонирхолтой байгаа хэн нэ. Модын зургийг гацуурны доотлын модны хэсэг. Ингээд дөрвөлжин дөрвөлжин дөрвөлжнүүд зураад болоо. За гацуурн дээрээ бас нэг юм нэмье. Өвөл болохоор яадаг лээ? Цаас ордог тийм ээ. За хүүхдүүд маань гацуураа бүр юм чимэглэл болгосон ч болоо шүү. За ингээд цас унцсан юм шиг ирэмэрэн цаснуудыг зурья. Цаснуудынхаа зай завсраар бид ногоон өнгөөр бодох нь вэ. За цаснууд. За одоо тэнгэр газар хоёрыг заагласан зураасаа зурья. За үүнээс дээш цэнхэр өнгөтэй, үүнээс доошо цагаан өнгөтэй байх нь. Бүгдээрээ шар өнгөөр малгайгийн бодё. Жигэд нэг өнцгөөс ихсүүлээд жигэд боднаа. Малгай бэлийн хөлийг 3-ыг шар өнгөөр бодсон. Одоо хошууны дээдлийн доотлийн 2-ыг шар өнгөөрөө бодё. Бүр шар өнгө аваад нүдний шилний иш болон нүдний шилний араам Пороро үсэгний Пеусгийг бодох нь байна. Мөн хүзүүний альчуурыг улбар шар өнгөөр бодё. Овцыг нь бодё. Чернелийн ягаан өнгө эсвэл гүн хөх өнгөөр бодож болно шүү. За, ийм өнгө ээж болж байна. Толгооны орой хэсгээр ийм хөнгөн цэнхэр өнгөг. Харин пингвиний өнгө шиг. За нэг үстэй хэсэг шиг тийм ээ. Мөн хацарны доогуур ирүүрүү өргөлжлээд нөгөө хацарны доогуур. За ингээд хөнгөн цэнхэр өнгөөр пингвиний ирээнэн гарж ирлээ. За бүр хүсвэл хувцсныхан даагуур сүдрээ өгнө. За сүдрээ яаж өгдөг лээ? Арай тод өнгөөр нь ёроол орно. Хит ирмэгтэй наалд болохгүй тийм ээ. Өнгөө ингээ уусгаад
буцаад өгнө. За сайн хараарай. За асуух дээр үзүүлээ. Хит ирмэг рүү наалдуулж болохгүй. Хөнхөн сүдэр хийгээд өгөхөөр бинт тойрж байгаа юм шиг харагдана тийм ээ. За. За гарн дээр бас хийж болно. Дандаа сүдэртэй. Ингээр гарна цаашаа тойрж байгаа гэж мэдгэтгэнэ. Хилийг нь улаан өнгөөр, мөн татрахыг нь бор өнгөөр бодё. Ногоон өнгөө сонгоод цасаа тойрсон хэсгүүдийг бодё. За цасаа цагаанаар нь үлдээгээд гацуураа ногоон өнгөөр бодно. Гацуурны модоо бор өнгөөр бодно. Тэнгэрийн цэнхэр өнгөө аваад бүгдээрээ давхар бас өөр юу хийх вүлээ? Сүүдэр. За, сүүдэр хийх газраа тэмдэглээд моднуудын доор бас сүүдэр байх уу? Бага. За. Ингээд за, сүүдрийг хардаа цасан дээр цагаан өнгөн дээр туссан сүүдэр өчөр маш хөнхөн. Хөнхөн ингээд туяа өгөх төдий сүүдэр өгөрөө. Тэгээд тэнгэрээ цэнхэр өнгөөр бодё. Ингээд бидний зурсан пороро бэлэн боллоо. Яаж бодох вэ хүүхдүүдээ? Нэг талаас нь нөгөө тал нь хөнгөн зөөлөн бодох хэрэгтэй. Яг зөв. Тэгээд өрөнгөө цэцгэлтэй зураг гардаг байх нь энэ. Зурсан зургуудаа коммент хэсэгт оруулаарай хүүхдүүд. Амжилт хүсье. Баяр та. Баяр та.